За бид сурагч ангид ихээ өргөтлөө авч үзье. Ба сурагч ангид өргөтлөө. За класс дожо цикон гэсэн хайгаар орё. Бүлгч ихээ орцсон байгаа учраас ингэж нь бид лого тийчээ. За сайн ап тавчин дээр дараад за сурагч гэдгийг сонгоё. За бид энэ удаад interior class text code багшийн дэсээ бол text code үүсгэчээ. За энэ бол багшийн цонхтой ажиллаж шүү. За text code хэлүүлээ хараад авчи. MTH IBS. За энэ кодыг багш сурагч руу илгээнэ гэсэн үг. За тэгэхээр бид сурагчийн ирэхээр бүртгүүлж байгаа учраас энэ цонхон дээр багшийн энэ кодыг оруулъя. MTH IBS. За ингээд суралцагч маань бүгдээ ороод ирж байна. За сурагчид бол Class Dojo програмын цонхол дараах байдлаар харагдана. За энэ бол нөгөө багшийн оруулсан пост, видео зааварчилгаа гэх мэт мэдээлэлд харагдаж байна. Бид өмнөх хичээлдээр оруулсан зураг зур портфолио үүсгэх зөвлөлтийг сонгосон байна. За сурагч маань энэ дээр зураг зураг. За дөнгөйн хаяат их ингээд зураг зураад. За ингээд энэ зурга юм зурдуусаад CV-г хадгалаад их үү. За close төчлөө дарын. За зураг авсан байна. За homes руу очие. За энд бол багшийн тавьсан заавчлагын бүгд юм тасгал даалгавар бүх юм аа. За. За сурагч өөрийн гүйцэтгэсэн зүйлээ багш руу илгээхдээ зураг авсаргаж болно. Видео хэлбэрээр үзсгэж болно. Зураг зураад явуулж болно. Хайл авсаргаж болно. За им текст бичвэр хэлбэрээр оруулж болно.